Дэлхий дахинд хөгжлийн чиг хандлагыг дизайн хамгийн тодор илэрхийлдэг. Германы Эссенуутын дизайны төвөөс зохион байгуулдаг олон улсын дизайны Red Dot Awards нь жил бүр 70 гаруй улс орноос 16,000 орчим дизайны бүтээлээс шилдэгүүдийг шалгаруулдаг. Өнөөдөр бид харилцаа холбооны дизайны чиглэлийн хамгийн шилдэг дизайнуудыг шалгаруулж байна. Сурталчилгаанаас эхлээд веб дизайн, ханын зургаас эхлээд кино гэх мэт. Энэ жил Red Dot Award-ыг хүртсэн хамгийн амжилттай байсан дизайнерууд болоод интерпренеруудыг ураад байна. Бүгдээ их болно. Энэ үдэш 1800 зочныг энд авч ирсэндээ баяртай. Миний бодлоор энэ бол үнэхээр гайхалтай зүйл. Вэлвет брэнд маань Монголын зах зээлд 2016 оны 7 сард гарсан шинэ брэндүүдийн нэг. Бид нэр брэнд дизайнераа олон улсын нэр хүндхүүхийн Red Dot Award-аас communication design төрөлд нь 51 орны 8000 гаруй брэнд дизайнаас шалгарсанд бол туйлын их баяртай. Олон улсын нэр хүндхүүхийн шагналыг авсан бидний хувьд бол нэр төрийн хэрэг. Энэ брэндийг бүтээлцэхэд оролцсон баг хамт олноороо туйлын их бахархаж байна. Red Dot Awards-ийн communication design төрөл нь corporate design, зар сурчилгаа, interactive media болон хөгжим зохиоход онцгой амжилт гаргасан бүтээлд олгодог шагнал. Red Dot Awards-д Apple, Siemens, Lenovo, Bose Design Center, BMW, Ferrari, Porsche, Airbus гэдэг олон улсын томоохон брэндүүдийн дизайн өрсөлдөж шалгарч байсан бөгөөд Монгол улсаас APU компанийн Velvet брэнд бүтээгдэхүүний дизайн энэ жагсаалтанд багтан дэлхийн шилдэгүүдтэй мөр зэрэгцэж байна.